За сайн эрүүл мэндийн даатгалын сантай холбоотойгоор асуулт бол бас тавьсан засгийн газарт. За гол үндсэн асуудал маань ерөөсөө бидний иргэдийн эрх ашиг болоод даатгалагчдын эрх ашигыг бол бас хамгаалах үүднээс нь асуудал гаргаж тавьсан. За тэгээд сая сүүлийн 2-3 сар би зүгээр хувийнхээ үүднээс шүү. Яг үндсэндээ одоо та бүхнээс эрүүл мэндийн даатгалын сангаас санхүүжиж байгаа би буруу тооцоог бол 360 орчим анхан шатны болоод лавлгаа шатлалын за мөн дээрээс нь одоо эрүүл мэндийн төвүүд, эмнэлгүүд бол байгаад байгаа. Тэгээ эдгээр 360-аас чинь би хувийнхээ үүднээс бол бараг 20-30 эмнэлгүүдээр нь бол сая сумдуудараас аймгаар тойроод явахтаа бол ингэж үзсэн. Үндсэндээ яг анхан шатанд ажиллаж байгаа энэ эмнэлгүүд маань бүгдөө нөхцөл байдал бол хүндэрчлээ. За бид нар бол манай эмнэлгүүдийг өнөөдөр бид нар гүйцэтгэлээ санхүүжнэ гэдэг 21 оноос хойш явсан. Гүйцэтгэлийн бусаар санхүүжүүлж байна. За ингээд одоо юу гэдгийг хүчээр тусламж эмчил үйлчилгээний тоо хэмжээг хүчээр тулгаж байна. Тулган шаардах байдлаар гэж ярьж байна. Бид нар ямар нэг байдлаар өөрсдийнхөө одоо юу гэдгийг санхүүжилтийнхаа тусламж үйлчилгээний төрөл зүйл болоод хэвтэн эмчилүүлэгчдийнхаа ч гэдэг юм уу одоо бусад үйлчлүүлэх одоо хүмүүсүүдийнхаа тоог хамгаалах ямар нэг нөхцөл боломж олцвол байхгүй нэ гэж байгаа. Бид зүгээр жишээ болгоод хэлэхэд бол ингэж байна. Энэ чинь ингээд би сумын нэрийг нь хэлээд яах вэ? Одоо энэ чинь бид нар ингээд санхүүжилтийн хуваар өгч байгаа байхгүй. Санхүүжилтийн хуваар дээр юу вэ гэхээр энэ 1 сард нь 9 сая. За тэгвэл 6 сард нь 1.8 сая гэж байгаа. Гэхдээ энэ дүнгуудын бүр наривчлал гаргаж өгч байгаа. 1.8 сая 98,620 төгрөг 90 мөнгө гэж бүр гаргаж өгч байгаа байхгүй. Тэгээ бүх задаргаатгаар мөнгөтэйгээр төгрөгтэйгээр гарч ирж байгаа. Тэгэхээр энэ айгүй наривчлалтайгаар ингээд үнслэж гаргаж ирсэн юм шиг хараад байгаа. Тэгэхээр энийг та бүхнээс үнслэж ямар нэг санхүүжилт саналыг нь авсан уу хөрөөгөө гэж байгаа. Энэ юун дээр суурилсан юм бэ гэхээр магадгүй өмнөх жилүүдэд чинь гүйцэтгэл дээр суурилсан юм хөр үгүй гэж байгаа. Сумдууд бол үндсэндээ би одоо аваад үзэх юм бол өнгөрсөн жил чинь 960 сая авч ирсэн сумдууч гэдэг юм уу 445 40-50% буралтай. Аймгийн төвийн нэгдсэн эмнэлгүүдэд аваад үзэх юм бол 12 тэрбум 16 тэрбум авч ирсэн бол 12 тэрбум ч гэдэг юм уу 20-30% буралтай. Дүүргийн эмнэлгүүд бас ялгаагүй болчиход байгаа. Тэгэхээр энэ өөрөө нэг талдаа энэ эрүүл мэндийн даатгалын газар одоо үндсэндээ яг энэ төвлөрсөн төлөвлөгөөд эдийн засаг шиг социо үеих шиг биднэрт хідэн хүн эмчлүүлэхийг ирэх одоо юу гэдэг он дууцаас сар болгонд хідэн хүн ямар төрлөөр эмчлүүлэхийг нь бүр нэг үрчлэн тоогоор ингээд зоогоод гаргаж ирж байна гэж байгаа. Тэгэхээр одоо би буруу зүгээр ярихгүй бол ёстой нөгөө л нэг энэ он дуусд үзүүлэх хүнийхэн тоог нь манай эрүүл мэндийн даатгалын газар ванга шиг мэдээд байгаа юм гэдэг асуудлыг яриад байгаа байхгүй. Тэгэхээр үндсэндээ яг энэ хааж авчиж байгаас ялгаагүй бодлого явуулаад байна. Энэ одоо юу гэдгийг эрүүл биш энэ эрүүл мэндийн даатгалын сантай боллоо шүү. Энэ асуудлыг хүндэж өгөөч. Энэ гүйцэтгэлээр санхүүжих асуудлыг тавьж өгөөч гэдэг. Би өмнө яг инх бол даргаыг бас сайд байхад эрүүл мэндийн даатгалын үндэсний зөвлөлийн дарга байхад 22-нд тавьж ирсэн. Та эрүүл мэндийн даатгалын газрын дарга болоод бас яг энэ асуудлыг хүндэж тавьж байгаа. Тэгэхээр ерөөсөө асуудал онцнөрөө нэг болчиход байна. Энэ дээр та нэг хариулт өгөөч. За эрүүл мэндийн даатгалын дарга инх болд хариулна. 6 дугаар микрофон. За Тэмүүлэн гишүүний асуултанд хариулъя. За эрүүл мэндийн даатгалын ерөнхий газар засгийн газар хэрэгжүүлэгч агентлаг за мэдээж тогтоол шийдвэрүүдийг хэрэгжүүлдэг байгууллага байгаа. За энэ оны эхэнд 1 сарын 2-нд 25-ны төсөв батлагдаж бид бүхэн наривчлсан хугацааг батлуулсан. За энэ жилийн онцлог бас нэг эмдүүцээс гарсан тогтоол маань сар болгоны наривчлсан хугацааг баталсан. За өмнөх жилүүдэд бол зүгээр жилийнхэн тухайн төсвийг баталдаг байсан бол энэ жил санхүүгийн сахилга батыг сахиулахын тулд бид бүхэн сар болгон төсвийг батлуулсан. За өмнөх оны өгүүлгийг өгөөд нийтдээ 1.9 их найдыг бид бүхэн 12 сарда хуваагаад ерөөсө батлуулсан гэсэн. Ингэхээр сар болгон 164 тэрбум төгрөгийн санхүүжилтийг олгохоор ийм наривчлсан хугацааг батлуулаад бид бүхэн сангийн яамд өгсөн гэсэн. За үүнээс 104 тэрбум нь лавлгаа шатал дээр за үлдсэн анхан шатны тусламж үйлчлэгээ болон нөгөө төр даах хөнгөлөлтөө юм зарцуулагдахаар ингээд төсвийн хуваар нь наривчлагтаа батлагдсан. Энэ төсвийн наривчлсан хуваард багтаахын тулд бид бүхэн ялчгүй сар болгоны төсөв тавих хэрэгтэй болдог. Төсөв тавина гэдэг чинь ялчгүй тоо хэмжээ тавьж байгаа. За ийм төсвөл хийгдсэн ба. Энэ жилийн наривчлсан төсвийн хүрээнд 533 тэрбум төгрөг нь анхан шатны тусламж үйлчлэгээ буюу 555 гэрээтэй байгууллагуудад хуваарлагдж байгаа. Яг энэ төсвийнхөө хүрээнд явж байгаа. За нэг сумын төсөв бол өмнөх оныхоо төсвөөс хасагдаагүй байна. Энийг бас манай сумын эрүүл мэндийн төвүүд маань тухайн тойргийнхоо гишүүдэд удирдлагуудад бас буруу ойлгуулад ах шиг байна. Энийг бид бүхэн бас наривчлан нэлээд сайн ойлгуулж ярилцаж гэрээ хэлцээ хийгээ явж байгаа. Эхний гэрээ хэлцлийг хийдэг.
энэ дагуугаар бид бүхэн гэрээгээ хийсэн баг. За мөнгө сайхан сайд нэмээд Тэмүүлэн гишүүн тодорлох юм. За Тэмүүлэн гишүүн тодруулаад асууна, нэмж асууна. Гэхдээ энэ бол дарга энэ эрүүл мэндийн даатгалын сан чинь иргэдийн буюу даатгуулагчдын дундын сан байгаа. Тэгээ бид нар эндээс иргэдийн тусламж үйлчлэгийг бол авах хэрэгтэй болж байгаа. Гэтэл би үндсэндээ та хэд юу болоод байна нөхөр үндсэндээ магадгүй зориултын бусаар урсгал зардал гэдэг юм а цалин ус нийгэм даатгалын шимтгэж гэдэг юм уу төсвөөс гаргасаар зардлууд гэдэг юм ийм зүйлүүдийг зарцуулаад үндсэндээ үйлчлэгийг авах иргэд чинь авч чадахгүй иргэд даатгуулагчдын эрх ашиг өндөгдөд байна гэсэн асуудал байна. Тэгэнгүүт асуудал үүсэнгүү та бүхэн маань юу болж байна нөхөр одоо яг ерөөсөө миний түрүүний хэлээд байгаа нэг төлөрсөн төлгөөд эдийн засаг гэдэг шиг 2025 он төлөвлөсөн тоо хэмжээ эдэр гэдэг гэрийн хүчин шаблонууд мөр адилхан ирж байгаа байхгүй. Тэгэхээр тэр сумынхантай аймгийнхантай эсвэл одоо хажуудлын манай төрийн албагч нарын эмнэлэгч гэсэн ялгаагүй ерөөс бүгд тулгаад ингэ явчихад байна гэдэг. Эмнэлгүүдээр ороод үзэхээр зөвхөн манай тойргийнхаа гишүүдэд буруу хэлээд байна үгээд аваад үзсэн хажуудлын төрийн албагч нарын эмнэлэгч нь өшөө үзүүлдэг харуулдаг хүмүүсүүдийн тоон байхгүй болоод ингээд ер нь хоосрох маяг руу орж ийн гэдэг. Тэгэхээр энэ өөрөө зөв юм уу? Би одоо гүйцэтгэлээр санхүүжих хэрэгтэй асуудал яваа. За энэ хол дарах хариулна 6 дугаар микрофон. За бид бүхэн анхан шатны тусламж үйлчлэхэн дээр нэг иргэний тариф нь бол олгогддгоор журмаар хүн амынхаа тоотойгоо уялдаад хойрлогдож байгаа. За суман дээр бол 4 төрлийн тусламж үйлчлэгээ. За нөгөө бас гэрээр үзүүлэх хуулийн заасан 9.1-ийн 9-ийн хөрөөнийхөө тусламж үйлчлэгээг үзүүлэхийн тулд тухайн жилийнхэн төсвийг батлаад өгчөж байгаа. За түүнийг 12 туугаад харин тэр дотроо зочмог юугаа тэр тухайн эрүүл мэндийн байгууллага нь өөрөө хуурай хийж өгч байгаа маа гişүүнэ. Түүнээс бид бүхэн яг ингээд юуг нөгөөгүй. Танах энэ төсвийн хүрээнд л зохицуулалтаа хийж ажиллах нь биш үү гэдэг юуг нөхсөн. За тэр тоо хэмжээ энэ зочмогийн оншийг бүлгийг тэдийг авах юм байна. Төлгөөт оншийг тэдийг авах юм байна. Архаг оншийн бүлгээс бид бүхэн тэдийг авах юм байна гэдгээ тухайн байгууллага нь өөрсдөө манад саналаа ирүүлж тэрэн дээр нь тохиролцож бид бүхэн гэрээгээ хийж байгаа. Бүх шатанд яг адилхан явж байгаа. За мөнгө сайхан сайд сайн нэмж хариулагч тийм мөнгө сайхан сайд. Одоо яг тоогоор нь ярих юм бол одоо 24 он анхан шат маань 499 тэрбум төгрөгийн санхүүжилт авч исэн байна. Одоо өнөөдрийн байдлаар бол энэ он 533 тэрбум төгрөгийн санхүүжилт авахаар байна. Бид нар энэ зочмог буюу нэн шаардлагатай яаралтай тусламж үйлчлэхэн дээр ямар нэгэн хязгаарлалт альч төвшөнд хийхгүй. Сум, өрх, багийн бүгдөө энэ тусламж үйлчлэгээ үзүүлээд санхүүжилтээ авч байна. Одоо зүгээр бид нэр архаг өвчлөлийг бид нар бол тооцоолох боломжтой байхгүй. Тийм учраас бид нэр архаг эмнэлэг твдэх шаардлагагүй өдрийн эмчилгээгээр хийлэгчих ингээд төлөвлөөд эмчилгээ хийж боломжтой. Энэ өвчлөлийг бид нар эмнэлэг твдэх шаардлагагүй өвчлөлөө бууруул ял гэдэг дээр энэ санхүүгийн зохицуулт хийсэн. За хэрвээ үнэхээр анхан шатны байгууллагуудаас ялангуяа сумын эрүүл мэндийн төвөөс одоо зөвхөн нэг иргэнийхээ санхүүжилтийг авч санхүүжмаар байна. Манай санхүүжилт одоо өмнөх оныхоос За нэмээд хариулна. дордчлоо, буучлаа гэж байгаа тийм сумын эрүүл мэндийн төв байх юм бол одоо яг миний нэр дээр одоо жишээ нь бичгээ явуулаад тэгээд тэр санхүүжилтийнхаа тогтолцоог одоо хуучин нэг иргэнийхээ санхүүжилтээр санхүүжих гэдэг нь шүү дээ. Тэр энэ өөрчлөлтийг бас хийх боломжууд гарц гаргалгаанууд гарч болно. Үнэхээр одоо хүсчихвэл одоо зарим нэг хүн ам цөөтөө баг тосхон одоо тосхны эмнэлгүүд одоо хэцүү байна гэдэг. Тэр улсуудын нэг иргэнээрээ авах санхүүжилтийн тарифыг нэлээд өндөр болгоод нэмж өгöd нэг иргэнээр нүүгж байгаа. Энэ чинь яг л хуучин тогтолцоо. Тэгээ дээр нь нэмээд гүйцэтгэл хийгээд тусламж үйлчлэгээ үзүүлээд санхүүжилт аваа л гэж. Тэгэхээр одоо үнэхээр тэр хуучин зөвхөн нэг иргэнээрээ санхүүжмаар байна гэсэн одоо сумын эрүүл мэндийн төв тосхны эмнэлгүүд байвал наашаа хүсэлтээ сайдын нэр дээр хүсэлтээ явуулаад ингээд бас асуудлаа шийдвүүлж